Инх сайхан сайд улсын их хурлыг үл тоомсорлож, бүгд найрамдах хятад ард улсын төрийн зөвлөлийг илүүд үзэх зэрэгээр элдвээр аяглан хамгийн гол нь тус бүр 1072% эзэмшиж буй ард түмнийхээ эрх ашигыг хөсөрдүүлснээс Тавантолгойн ордод хөрөнгө оруулж хамтран ажиллах гэрээ гацаанд орсон энэ цаг үед ордыг хамгийн оновчтой хэлбэрээр ашиглах боломжит саналыг иргэд дэвшүүлж эхэллээ. Ноён уулын асуудлаар нийтдээ 180 сая долларын цэвэр ашиг өгөх, үүнээс Монголын засгийн газарт 36 сая доллар ногдох гачууртын алтны ордыг ашиглах хэсэг талаар иргэдээсээ асуухаар болсон. Тэгвэл 7.4 тэрбум тонны нөөцтэй 750 тэрбум ам доллараар үнэлэгдэх нөөц бүхий Тавантолгойн уурхааг ашиглах хамгийн оновчтой хувилбарыг дэвшүүлж байгаа иргэдээ сонсох, өөх алан дэмжих нь дамжиггүй байх. 36 сая доллар бус хэдэн 100 тэрбумаар яригдах долларын ашиг яригдж байгаа учраас Монгол хүн бүр энэ асуудлыг анхааралтай байлгаж шийдэлтэн ч оролцох учиртай байх. Монголын хөгжлийн хүрээлэнг үүсгэн байгуулсан мэргэжилтнүүд маш оновчтой, шийдэл сайтай санал гаргасныг одоо толилуулъя. Салбар бүрийн мэргэжилтнүүд байгаа. Жишээ нь одоо хин санчаар харагдаж шиг байна. Бид бол зөвхөн төлөөлж байгаа салбар бүрийн. Жишээ нь одоо би эдийн засгийн талаас нь би ингээд төлөөлөө ярьж байгаа болохоор үндэсний аюулгүй байдлын асуудал чинь бас нэг чухал асуудал байгаа шүү дээ, тийм. Хэдийн орон, тэгээ стратегийн ач холбогдолтой орд гэсэн утгаараа. За энэ талаас нь бид нар салбар бүрийн мэргэжилтнүүдтэй харилцан зөвлөгөө авсан байна. Түрүүчийн Тавантолгойн төслийн саналууд дээр саналууд яагаад гацсан бэ гэх юм бол та бүхэн мэдж байгаа ерөнхийдөө. Гэтэ би үүнийг давтаад хэлчихье. Тэгээ энэхүү гацсан гол шалтгаануудыг нь бид өөрсдийнхөө энэ санаачлагаар тодорхойлоод энэ алдааг засаж оруулсан байна. Монголын хөгжлийн хүрээлэнгийн судлаачид эдийн засагчид болон Тавантолгойн ордоос хувь эзэмшигч нийт иргэдийн нэгдлээс дараах шийдлийг санал болгож байна. Монгол улсын хууль эрх зүйд нийцсэн үндэсний эрхийг хамгаалсан тийм шийдлээр Тавантолгойг урагшлуулах нь зүйтэй гэж үзэж байгаа. Хоёр үндсэн зүйлийг баримталсан. Төслийг боловсруулалтаа. Үүнд болохоор эдийн засгийн үр өгөөж нэгдүгээрт нь нөгөө талаас үндэсний аюулгүй байдлын үзэл баримтлалыг тулгуур болгож төслөө боловсруулсан байгаа. Нэгдүгээрт нь төрийн өмчийн, нийтийн өмчийн, нөгөө талаас хувийн өмчийн гэсэн үндсэн 3 өмчийн хэлбэрийг Тавантолгой дээр тусгаж оруулахаар шийдсэн байна. Ингэснээр Эрдэнэс Тавантолгой төрийн өмчт хамгаалсан хувьцаат компани нь Тавантолгой төслийн компани 51%-ийг эзэмшинэ. Ингэж байж Тавантолгойн ордыг төрийн мэдэлд байлгах эрх зүйн орчинг бүрдүүлэх ажээ. Урагшаа Тавантолгой иргэдийн санаачлаг нь инх сайхан болон олигархуудын зүтгүүлж байгаа төсөлд тусгагдаагүй. Тусгагдсан ч Монгол улс Монголын ард түмэнд ашиггүй гол асуудлуудыг хууль тогтоомжинд заасны дагуу үндэсний эрх ашигт бүрнээ нийцүүлэн тусгаж оруулснараа онцлог болсон юм. Үүнд иргэдэд олгосон 1072 хувьцаа, Тавантолгой дахь иргэдийн эзэмшлийн 1072 ширхэг хувьцааг нийт төслийн 26%, Эрдэнэс Тавантолгой компани 51% байна. Харин нийтийн өмчлөлийн Эрдэнэс Тавантолгой хувьцаат компани нь цаашдаа Тавантолгой төслийнхөө 51%-ийг эзэмшихээр тусгасан нь стратегийн орд нь төрийн өмчөд байх гэсэн хуулийн заалттай нийцүүлсэн хэрэг юм. Иргэдэд өмчлүүлсэн 1072 хувьцааг жил бүр ногдол ашиг авдаг болох явдлыг хэрэгжүүлэх, баталгаажуулах үндслэл нь инхүү тавигдж байна. Инх сайхан болбоос 1072 хувьцааны талаар дурсахыг хүсэхгүй байгаагаа удаадараа илэрхийлсэн билээ. 1072 хувьцаа өнгө засгийн газрууд дамжиж гарсан ажил. 1072 хувьцаа гэдэг бол Эрдэнэс Тавантолгой компани 20%-ийг тараасан байхгүй юу? Хэдийн ард түмнийхээ одоо ногдол ашиг болгож өгөх үү гэдэг нь Монгол улсын засгийн газрын асуудал байхгүй юу? 1072 хувьцааны эрх ашиг түүнийг одоо жинхэнэ амьдруулах бодит одоо үр дүн өгөөж бий болгох ашиг дивиденд хүртэх энэ боломж болцоог бол төдийлөн сайн харж үзээгүй байгаа. Энэ одоогийн ярилцж байгаа энэ гэрээ хэлцээ. Гэтэл тэр гадаадын одоо компанитай хөрөнгө оруулж одоо нийлүүлж байгаа тэр компани дээр оператор компани дээр тэр Тавантолгойн одоо орд газрыг олдуулсны цэвэр ашиг нь бол тэнд үлдчихэд байгаа байхгүй юу? Тэнд үлдсэн мөнгө өнөөдөр Монголын одоо хувьцаа эзэмшигчдийн дивиденд ногдол ашиг яаж болох вэ? Ямар ч боломж байхгүй. За 3 дугаарт бол төмөр замын одоо дид үтсийн асуудал байгаа. Төмөр замын одоо бодлогын төр засгийн одоо энэ бодлогын баримт бичгээр бол төмөр замын дид үтс төрийн өмчийн одоо мэдл төрийн мэдэлд байх ёстой гэдэг ингээд заасан. Тэгэхээр энэ бол төрийн мэдлийн биш байдлаар хийгдэх. Тэгэхээр энэ асуудлыг бол бид нар өнөөдөр мөрдөж байгаа хууль эрх зүйдээ нийцүүлж хийх ёстой байхгүй юу? Гэхдээ би нийцүүлж хийх гарц боломж байна гэж ингэж харж байгаа. Төмөр замын тээвэрлэлд
Төмөр замын тээврийн тухай хуулийн 6-гийн 2-т заасан улсын эдийн засаг нийгэмд онцгой ач холбогдолтой суурь бүтцийг төрийн өмчийн буюу төрийн өмчийн давмгаалсан хуулийн этгээдийн өмчлөлт байх. Төрөөс төмөр замын бодлогын талаар баримтлах бодлогын 6-гийн 3-ын 1-д улсын эдийн засаг нийгэмд онцгой ач холбогдолтой төмөр замын суурь бүтцийг төр өмчлөн гэсэн заалтуудын дагуу Тавантолгой төсөлд ашиглагдах төмөр замыг анхнаасаа Монголын төмөр зам хувьцаат компани болон төрийн өмч давмгаалсан Тавантолгой төслийн компани мэдэлд байхаар тусгалаа. Манай угаасаа хууль тогтоомжинд маань төмөр зам буюу дэлбэгдсэн би сая уншиж өгдөө тань тийм үү? Төрийн өмч байна гэж заасан атал энийг яагаад зөрчөөд байгаа юм бэ? Зөрчөөгүй байсан ч нөгөө талаас монопол эдийн засгийн өнцгөөс нь хараад үзэх юм бол төмөр замыг нэг өмчийн хувийн компани мэдэлд тэр том уурхай байна шүү дээ. Чи одоо 200-аас 300 жил ажиллах боломжтой байгаа. 20 жилийн 20-30 сая тонноор бодох юм бол тийм үү? Яг хувийн харилцааны шугамар ялцын замын ялтай холбогдсон байна. Зэн ирж ялтай уулзаж өгсөн урагшаа ирсэн. Би сэрээд ирдэг юм болж байна. Тэгэхээр нэлээд юм дэвшин болсон нь хэцээгээд асуул. Шалгарсан консорциумтай концессийн гэрээ байгуулах баг. Энэ концессийн гэрээгээр бидний өмнө хийжсэн ажлыг тэд цааш нь үргэлжлүүлж авч яваад өөрсдөө 30 жилийн дараа төмөр замын суурь бүтцийн 51%-ийг төрд үн төлбөргүй шилжүүлэх гэсэн ийм үндсэн нөхцөлтэйгээр хэлцээр эхэлж байгаа. Урагшаа Тавантолгой иргэдийн санаачлал нь нүүрсний зах зээл рүү гарах гарц бизнесийн орчинг тооцоолсны үндсэн дээр бүгд найрамдах Хятадд улсын Шинхуа Энержи, Японы Сумитоми корпорацтай хөрөнгө оруулалт, олборлолт, борлуулалтын салбарт хамтран ажиллахыг чухалчилж байгаа юм. Дэлхийн нүүрсний зах зээл дэх гол тоглогчийн нэг Шинхуа Энержи бидэнд Хятадын нүүрсний зах зээл гарах гол гүүр болох төдийгүй санхүүгийн найдвартай түнш болж чадах юм. Нөгөө талаас Японы Сумитоми корпорац бидний 3 дахь зах зээл дээр гаргах үе таалгыг нээж өгч байгаа. Гэхдээ хөрөнгө оруулж хамтран ажиллах талыг зөвхөн энэ хоёр компаниар хязгаарлах албагүй. Жишээ нь Америк нэгдсэн улсын Peabody зэрэг нүүрсний салбарт ариун туршлагатай компаниудын менежмент, нөлөөлөл, боломж, оролцоог хангахыг эрмэлзэх ёстой. Одоогоор төсөлд оролцох эрмэлзлээ бодиттой илэрхийлээд байгаа Шинхуа Энержи компанийн хувьд Тавантолгой төслийн компани 49 хүртэлх хувийг эзэмших боломжтой бөгөөд олон улсын хөрөнгийн зах зээл дээр өөрийн эзэмших эрх бүхий хувийг борлуулах, хөрөнгө босгох бүрэн эрхээр хангагдана. Хэрвээ Шинхуа Энержи 49%-аас доош эзэмшилтэй байхыг хүсвэл бусад оролцогчдод хандах эрх Монголын талд нээлттэй байх ёстой. Харин Эрдэнэс Тавантолгой хувьцаат компани ямар ч нөхцөлд төслийн компани 51%-ийг эзэмших ёстой. Аван өмчлөн. Хөрөнгө оруулалтын оруулж ирж байгаа зардал бүтээж байгаа юмнаас нь татвар авах. Манайхан гадны хөрөнгө оруулалтыг оруулж ирэхдээ өөрсдөө өмчлөгч болчоо тэгээд энд бас ашиг авна гэж их боддог байхгүй. Бас л жоохон буруу ойлголт гэж хэлмээр. Бид нар гадны хөрөнгө оруулагч шиг орж ирээд хаанаас нь Монгол ашиг олж авдаг юм бэ гэхээр татвараас л авдаг байхгүй. Уул уурхай түшгэлсэн эдийн засгийн улсууд, ялангуяа хөгжиж буй орнуудын хувьд ашигт малтмлын ордууд нь төрийн мэдэлд байх зайлшгүй шаардлагатай талаар эрдэмтдийн судалгаанд нотлогоо бий. Уул уурхайгаас хамааралтай эдийн засаг бүхий 58 орны 45-д нь 100% төрийн өмчөд, эсвэл төрийн өмч дамгаалсан компаниуд ажиллаж байна. Норвеги, Иран, Азербайжан, Ботсвана, Чили улсуудын эдийн засагт төрийн өмчөд компаниуд нь голлох үүрэг гүйцэтгэж байна. Маш олон тохиолдолд уурхайнуудыг хувийн хвшлээс улсын өмчөд шилжүүлэн авч амжилтанд хүрсэн нь буй. Чилийн 100% төрийн өмчөд Коделко зэс боловсруулах компани л гэхэд улсынхаа төсвийн 15%-ийг олон жилийн турш найдвартай бүрдүүлж ирсэн. Одоо Гүнэ гэж улс байгаа Африкийн тэнд бол одоо гадаадынхантай бас 90% хэмтэй байгаа шүү дээ, тий. 700 км замыг яасан. Тэнд гадны компаниар бариулахаар болсон боловч ард иргэдний эсэргүүцээд тэрийг төрийн мэдэлд буцааж авсан байна. Монголд төр муу менежер гэх суртал нэвтрүүлэг давмгаалж төрийн өмчтэй газруудыг зориудаар муу ажилуулах, сайн ажиллаж байгааг нь гутааж муучлах үзэгдэл ихээхэн газар авсан нь олигархууд тэдгээрийг гартаа оруулахын тулд хийж буй нөлөөллийн ажиллагаанаас өөр юу ч биш ажээ. Жишээ нь
Эрдэнэс Тавантолгой компани 133 сая долларын зээлтэй. Үүнийгээ эх 9 сар гэхэд барагдуулах бүрэн болцоотой гэж санхүү хариуцсан захирал нь мэдгдсээр атал нийтлэлд жаргал сайхан гэх этгээд 1 тэрбум долларын өрөнд улсаа унагсан. Төр муу менежер гэдгийн тод жишээ гих зэрэг гүтгэлгийн чанартай зүйлсийг мэдээллийн хэрэгслээр тарааж байна. Эдийн засагч Батсуур төр бол ерөөсөө менежер бишээ. Тийм болохоор сайн муугийн тухай ярих утгагүй. Төр үндсэн үүргээ зохицуулалтаа сайн хийчихвэл аж ахуй нэгж өөрөө менежментээ хийгээд явчих нь гэж байна. Сайд инх сайхан хийсэн гэрээгээ Монголын улсын хурлаар батлуулахгүй гэж гүжих хатлаа. Бүгд найрамдах Хятад ард улсын төрийн зөвлөлөөр батлуулах юм яриад явж байна. Энэ асуудал цэвэр одоо Хятадын компани хоорондын хооронд шаардлагатайг улсхийн газрын оролцоотой шийдэх ёстой. Тийм учраас төр завсарлага авцсан. Би өчигдөр Хятадын элчин сайдтай уулзсан, явц байдлыг талаар ярилцсан. Хятадын төрийн зөвлөл дээр энэ асуудлыг авч ярьж бас компаниудад дуудаж бас ярилцгааж байгаа юм билээ. Үүнийг боловсруулсан гэрээ Монголын хууль тогтоомжуудыг олон зүйлээр зөрчгөөр байгаад та бүхний анхаарлыг хандуулъя. Юуны өмнө засгийн газрын тогтоолоор батлагдсан тендерийн 5 толгойн ордод хөрөнгө оруулж хамтран ажиллах талыг тодорхойлох тендерийн журамдах дотоодын хөрөнгө оруулагчдын төсөлд оролцуулах гэсэн тендерийн үндсэн болцлыг шууд зөрчижээ. Учир нь хөрөнгө оруулалтын тухай хуулийн 3-1-ийн 4-т дотоодын хөрөнгө оруулагч гэж хөрөнгө оруулалт хийж байгаа. Монгол улсад бүртгэлтэй хуулийн этгээд хувь хүн Монгол улсад байнга оршин суудаг гадаадын иргэн болон харьяалалгүй хүнийг хэлнэ гэж заасан. Гэтэл MMC компани нь Кайманы арлуудад бүртгэлтэй болохыг аудитын KMPG компани тогтоожээ. Бүртгэгдсэн хаяг нь Cricket Square, Hutchins Drive, Grand Cayman. Дараагийн зөрчлөн засгийн газар 135 дугаар тогтоолоор өмнө нь Тавантолгой тендерийн товч жигсаалтад үлдсэн нэр бүхий 6 субъекттэй тендерийг үргэлжлүүлэн явуул гэж заасан байтал MMC гэж өөрт нь тендерт орж байгаагүй. Товч жигсаалтад бүртгэгдээгүй компани орж гэрээ хийгээд яваа. Дээрх зөрчлүүд нь ашигт малтамлын тухай хуулийн 5-4-д улсын төсвийн хөрөнгөөр хайгуул хийж нөөцийг нь тогтоосон стратегийн ач холбогдол бүхий ашигт малтамлын ордыг хувийн өвчт хуулийн этгээдтэй хамтран ашиглавал төрийн оролцооны хэмжээ 50 хүртэлх хувьтай байж болох бөгөөд уг хэмжээг төрөөс оруулсан хөрөнгө оруулалтын хэмжээг харгалзан орд ашиглах гэрээгээр тодорхойлно гэсэн заалтыг зөрчих нөхцөл бүрдээд байна. Гэрээ одоогийн хувилбараар батлагдвал улсын хурлын 2010 оны 39-р тогтоолыг үл тоомсорлсон байдалд хүргэнэ. Тогтоолд дамжин өнгөрөх тээвэр угтуулан тавих нөхцөл, урьдчилгаа төлбөр, бомбт ашиглалт, хөрөнгө оруулалт, борлуулалтын нөхцөлийн талаар хэлэлцээ хийж, гадаад дотоодын хөрөнгө оруулагчдын оролцоотой нэгдсэн компани консорциумыг нээлттэй хэлбэрээр сонгон шалгаруулж, хөрөнгө оруулалтын гэрээний төслийг улсын хурлын 2010 оны намрын ээлжилт чуулганаар хэлэлцүүлж, бусад баримт бичгийн төслийг танилцуулахыг засгийн газарт даалгасан бөгөөд энэ тогтоол одоо хүртэл хүчин төгөлдөр байгааг дараа дараагийн эрх зүйн актууд нь нотолсон буй. Монгол улсын одоо эдийн засагт ард түмний аж амьдралд нөлөөлөх ийм л том одоо хөтөлбөр төсөл шүү дээ. Ийм төсөл учраас эрхвч шинэ үйл их хурлд орох ёстой. Ер нь хуучин бидний дагаж мөрдөж ирсэн хуулинд бол стратегийн салбарт оруулж байгаа 100 саяас дээш хэмжээний ийм хөрөнгө оруулалт байвал улсын хурлаар оруулж явах ёстой гэсэн хуультай. Алтан хуйгийн ерөнхий сайд байх үед гарсан засгийн газрын 2014 оны 268 дугаар тогтоолоор хөрөнгө оруулж хамтран ажиллах гэрээг улсын хурлын 2010 оны 39 дугаар тогтоолын хүрээнд хийхийг даалгасан. Тавантолгой ордод хөрөнгө оруулж хамтран ажиллах гэрээ нь одоо хүчин төгөлдөр мөрдөгдөж байгаа хууль тогтоомжуудаар улсын хурлаар хэлэлцэгдэн батлагдахаас аргагүй болж байгаа юм. Тавантолгой бол стратегийн орд газар. Энэ стратегийн орд газарт тавигдсан хуулийн одоо тодорхой заалтууд бий. 51%, 34%-гээ төр оролцож хайгуулын хийсэн үгүй юу гэдгээс шалтгаалаад тийм ээ. Тэгэхээр энэ шаардлага хангагдахгүй байгаа. Энэ одоо хөрөнгө оруулалтын энэ шаардлага хангагдахгүй байгаа тохиолдолд бол энэ гэрээг явуулах бол боломж байхгүй. Дээр өөрөө үйлчилж чадж гэнэ гэдэг үзүүлэлт чухал байдаг. Өөрөө үйлчилж чадж гэнэ гэдэг нь бол бэлэн мөнгөний одоо cash flow гэж ярддаг. Бэлэн мөнгөтэй юу гэдэг асуудал. Бэлэн мөнгийнхаа зэрэглэлээр бол энэ консорциумд орсон 3 компани өнөөдөр хинтэрч харьцуулшгүй. KMPG аудитын тайланд дурдсанаар бол MMC-ийн 2014 оны эхний хагас жилийн байдлаар 1 тэрбум 337 сая 900 мянган долларын өртөө юм байна. Энэ үрийн барьцаанд Energy Resources болон бусад охин компаниуд нь тавигдсан. Хамгийн ноцтой нь MMC хөрөнгийн зах зээлээс ахин санхүүжилт босгох боломж буурч жилийн 30% хүүтэй мөнгө л тэдэнд олдохоор тийм хэмжээний компанийн санхүү дорооджээ.
MMC-гийн нийт өрийн хэмжээ болон өөрийн хөрөнгийн харьцаа 2014 оны эхний хагас жилийн байдлаар 192.1% буюу MMC-д байгаа $1-т $2 өр ногдож байна гэдгийг хөндлөнгийн аудит тогтоосон. Грек улсын өрийн харьцаа 175% хүрэхэд тус улсыг дампууруулсан гэдгээр баримжаалбал MMC аль хэдийнэ дампууржээ. Үүнээс гадна хэдхэн хоногийн өмнө Moody's агентлаг MMC корпорацид хийсэн шинжилгээгээ олонд танилцууллаа. Түүгээр бол өндөр өртгөөр олборлож бага үнээр нүүрсээ экспортлож байгаагаас MMC энэ оны эцэс гэхэд төлбөрийн чадваргүй, бэлэн мөнгөгүй болно гэжээ. MMC корпорацийн тайлангаас харахад тэд 2014 онд $282.8 сая $8 алдагдaltaй ажилласан байна. Ийм учраас MMC корпорацийн санхүү цаашид улам хүндэрч 2015 оны эцэс гэхэд бэлэн мөнгө нь барагдах эрсдэл бий болсон. Тийм учраас оны эцэст орлогын тайланг хасах түнтэй гаргах юм гэж Moody's-ийн шинжээч Дилан Йо мэдгдлээ. Хонконгийн MMC компани нь дааж давсгүй их өртөө атлаа. Төрийн өмчөд Эрдэнэс Тавантолгой компанийг муучлан гутааж, асар их хөрөнд унсан, муу менежменттэй гих зэргээр гүтгэлэг тарааж байгаа юм. Бодит байдал дээр Эрдэнэс Тавантолгой компани 2014 онд гихтэл 5.7 сая тонн нүүрс борлуулж 410.6 сая төгрөгийн орлого олж 28.5 тэрбум төгрөгийн ашигтай ажилласан. Харин MMC өнгөрсөн онд $282.8 сая алдагдал хүлээсэн. 2014 онд нүүрсний үн 30 гаруй хувь унаж, гадаадын хөрөнгө оруулалтаа нүүрсний уурхаанууд үйлдвэрлэлээ зогсоож байв. Учир нь ухаах удаг, South Gobi Sands зэргийн олборлолтын зардал маш өндөр. Тоон дутамд $16-аас $27 байдаг. Гэтэл Эрдэнэс Тавантолгой хувьцат компанитай гэрээтэй ажиллаж байгаа үндэсний оператор Хишиг Арвин Индастриал тонн нүрсийг 7,900 төгрөгөөр олборлож байна. Энэ мэт дотоодын операторуудын сайн ажилласны хүчинд Эрдэнэс Тавантолгой борлуулалтаа 2.9 дахин нэмэгдүүлж, нүүрс экспортлагч компаниудыг тэргүүлж эхэлж байхад олигархууд улс төрчдийн шунлын нүд тусснаас эрсдэл унах шинж бий болж байна. Ард түмний Тавантолгой ард түмэндээ үлдэж 1072 хувьцаа нь ам орон ашгаа өгөх цорын ганц нөхцөл нь одоо иргэдийн санал шийдэл тулгуурлах болцоход байна. Харин ертөнцид бол дүгс юм байхгүй шүү дээ. Би хүн алдаж болно шүү дээ. Тавантолгойн асуудлаар бол засгийн газар хамгийн сүүлд гаргасан шийдвэр нь бол 2014 оны 8 сарын одоо гаргасан нэг шийдвэр байгаа шүү дээ. Тэгээ засгийн газрыг түргэн шуурхай ажилчдаг бол одоо тэр 14 оны 8 сараас хойш одоо өдид түргэн шуурхай шийдээд Тавантолгойхон тэр ордоос олборлоод одоо тэр нүрсээ экспортлоод ашиг орлогоо олоод явах нь одоо яаваа. Харамсалтай нь бас тэгж чадахгүй шүү дээ. Уулын түргэн шуурхай ажиллах ёстой, гэхдээ түргэн шуурхай шийдэж чадахгүй шүү дээ. Нэг нөгөө талаасаа бол энэ бол стратегийн том ордоо. За өмнө би ч гэсэн Тавантолгойг ашиглах талаар тодорхой гэрээний төсөл хийгээл бас их хурал өргөн барьж ил байсан. Энэ байдлаар нь ингээд аваад үзэхэд бол улсын хурал энэ дээр ямар нэгэн байдлаар бол бас ярих ёстой. Хүнд харамсалтай нь мега төслүүд ундаг учраас мега төсөлд бол болгоомжтой хандах хэрэгтэй байна гэж үздэг. Мега төслүүдийг ийм том хүнд асуудлын өмнө ирсэн хийж үзээгүй, анхных дээр нь оюутлага болсон. Тэрийгэ тойроод улс төржиж бас буруу зөв юм болж байгаа. Хоёр дахь доор нь бас буруу зөв юм гарах. Одоо 1072 хувьцааг тусгай оруулаагүй. Энэ бол нэгдүгээр хамгийн одоо нэгдүгээр тавих хэрэгтэй асуудал. Энэ шийдэгдэх шинжгүй байсан учраас энэ бол одоо зөвхөн энэ байхад хангалттай Тавантолгойг одоо явуулахгүй байх. Нөгөө талаас төмөр замын асуудал бол одоо хууль тогтоомжид нийцээг гэж би яриад байгаа. 3 дугаарт нь улсын хурлаар хэлцүүлэх ёстой шүү дээ. Хууль тогтоомжиндөө тэртээ тэргүй Тавантолгойчин өөрөө стратегийн ордууд оруулнаа байна гэж заачихсан байгаа шүү дээ. Энэ хэдэн шалтгааныг хэлэхэд хангалтайгаар энийг зөвшөөрөхгүй байх тийм үү боломжтой юм. Бид өөрсдийнхөө энэ санаачлагаар тодорхойлоод энэ алдааг засаж оруулсан байна. Энэ төсөл маань төслийг бид улсын хурлд өргөн барих хүсэлтэй байна. Улсын хурлд өргөн барьж тэнд хэлэлцүүлж эцсийн шийдвэр гаргах тийм вариантыг бид сонгож байгаа. Тэгэхээр энэ 3 асуудлыг бид үндсэндээ энэ өөрийнхөө санаачлагаар энэ гаргаж байгаа санаачлагаараа шийдсэн гэж үзэж байна. Тэр замаар явах болно.